Байцгаана уу. Өнөөдөр бүгдээрээ шинэ composition нээх буюу шинэ project хэрхэн нээх талаараа үзэх болно. За мөн түүнтэй хамааралтай зүйлсүүдийн талаар. За шинэ composition нээхийн тулд бид project panel дээр mouse хоёроо дараад new composition гэж нээж болно. За мөн composition-оос new composition гэж нээж болно. За шинэ composition нээхийн тулд хамгийн их нь бид нэрийг нөхөх шаардлагатай. За энийг жишээлбэл comp1 гэдэг нэрээр нь бүгдээрээ үлдээчихье. За түүний дараа composition-ийн хэмжээг хөрвүүлж өгөх шаардлагатай. Өргөн болон өндрийн хэмжээ. За энэ пикселээр илэрхийлэгдэнэ. За пиксел гэдэг нь юу юм бэ гэхлээр нэг пиксел нь өөрөө RGB буюу red, green, blue гэсэн гурван өнгөнөөс холилдож үүсэх нэг өнгө байдаг. За тэдгээр нь 1920 болон 1080 ширхэг байршснаар full HD буюу 1080 гэсэн хэмжээтэй дүрслэлийг үүсгдэг хэмжээчлэн ярьдаг байгаа. За preset гэдэг нь болохоор энэ доор байрлах тохиргоонуудыг After Effects тохируулад тодорхой нэр өгөөд стандартад оруулаад хадгалчихсан байгааг хэлж байна. За жишээлбэл HDTV бид 25 гэх юм бол иймэрхүү тохиргоотой хийгдэж байна. За мөн HDTV 1080 24 гэх юм бол 1920 1080 гэсэн хэмжээтэй дүрс үүсэж байна. За тэгээд энийг бол бид нар өөртөөхөө хүссэн хэмжээгээр өөрчлөн өгч болно. За жишээлбэл бид нар Facebook-ийн Square буюу нөгөө дөрвөлжин тийм хэлбэртэй бичлэг хийж байгаа бол бид нар энийг 1080 харьцан 1080 хэмжээтэй их мэтчлэн байдлаар үүсгэж болно. За шинэ composition үүсгэнэ гэдэг нь өөрөө тухайн composition-ыг тохиргоог нь өөрчилж байгаатай яг адилхан тохиргоотой байгаа. За жишээлбэл би энд aspect ratio гэсэн composition-ыг бэлдсэн байна. За энэ composition дээр би янз бүрийн хэмжээтэй видеонуудыг харьцуулж харахад ойлгомжтой байх үүднээс өөрчлөн бэлдсэн байгаа. За composition settings руу оръё. За энэ нь яг шинэ composition үүсгэж байгаатай адилхан. Бид нар энэ dot-ийн preview гэсэн хэсгийг чагталж байгаа юм бол бидний энэ дээр хийж байгаа өөрчлөлт маань энэ дээр өөрчлөгдөж бидэрт харагдана гэсэн үг. За эндээс жишээлбэл бид нар HDTV 1080 гэдгийг сонгоход яг энэ голын HD видео гэсэн хэмжээнд дээр очиж байна. За фильм 4K гэсэн хэмжээнд дээр тавих юм бол энэ хамгийн том хэмжээнд дээр очих нь байна. За ерөнхийдөө бол энэ хэмжээнүүд нь цаанаасаа тогтчихсон стандарт байдаг байж байгаа. За жишээлбэл энэ 4K гэдэг нь өөрөө 4000 пиксел гэсэн үг. 4096 пиксел 3112 гэх мэтлэн байдлаар энийг бол ингээд тогтоочихсон. За HDTV 1080 гэдэг нь болохоор 1K буюу 1080 пиксел. Тэгээд 4K мөн 2K гэх мэтлэн байдлаар бид эндээс бэлэн бэлдчихсэн пресетээс бол ингээд сонгож болно. За түүний доор square pixel гэж байна. За энэ нь ямар ч утгатай юм бэхээр нэг пиксел нь өөрөө square буюу яг нэгийг харьцах нэг хэмжээтэй байх уу аль эсвэл өөр хэмжээтэй байх уу гэдгийг сонгож өгдөг. За зарим тохиолдолд anamorphic буюу шахагдсан тийм пикселтэй дүрс гаднаас орж ирж ажиллах шаардлага гардаг. Тэрэн дээр бид нэр жишээлбэл anamorphic 2:1 гэх мэтлэн байдлаар бол өөр пикселийн хэмжээг бол ингээд сонгож болно. Энэ нь бол гэхдээ маш зөөн тохиолдолд мэргэжлийн камеруудаас ч юм уу орж ирдэг учраас энийг нэг тийм сонгох шаардлагагүй. Одоохонд бол бид нар энийг square pixel гэдгээр нь сонгоод өгч хэрэгтэй. За түүний дараа frame rate гэж байна. За frame rate гэж юу юм бэ гэхлээр 1 секундэд урсан өнгөрч байгаа зургийн тоо. За би үүнийг бүр илүү ойлгомжтойгоор тайлбарлахын тулд та фото камерыг мэдэх бах. Фото камер нь зураг авдаг. За авсан зураг нь өөрөө нэг зураг буюу нэг фрейм болдог гэсэн үг. Нэг кадр болдог гэсэн үг. За тэгвэл видео камерыг та бодоод үзээрэй. Видео камерын дүрс бичлэг ингээд урсж өнгөрдөг байгаа. За тэр нь яаж урсж өнгөрдөг вэ гэхлээр фото зургийг 1 секундэд хичнээн удаа авснараа тухайн видеоны урсан өнгөрөх хугацааг буюу frame rate-ийг илэрхийлдэг. За стандарт видеонууд бол 1 секундэд 24 frame rate буюу 24 зургийг урсан өнгөрөөдөг байж байгаа. За ерөнхийдөө бол үүнийг зарим хүмүүс бас ойлгохгүй байж магадгүй гэсэн үднэс би frame rate-ийг өөрчилж ойлгуулах нэг жишээг бэлдсэн байж байгаа. Өөрчилж ойлгуулах нэг жишээг бэлдсэн байж байгаа. За энэ composition-ийн хувьд бол би 30 frame rate-тэй өгсөн байна. 30 frame rate-тэйгээр би энд нэг анимашн бэлдсэн. За энэ анимашн нь өөрөө 1 секундын урттай байж байгаа. За бид нэг ингээ харах юм бол цагийн зүүн маань 1 фрейм гэхэлэр нэлийн хол өсөрч байгааг та бүхэн харж байгаа бах.
За эндээс ийшээ ингээ өсөрнө. За keyboard-ноосоо control буюу Mac-ийн хувьд бол command гэдэг товчийг дараад хажуу тишээ баруун тишээ заах сумыг ингээ дарахад нэг фреймээр бол цагийн зүй хөдөлдөг байж байгаа. Одоо нэг фрейм буюу нэг зургаар бид нар одоо анимашныг өөрчилж харж байна гэсэн үг. За ингээ одоо бүгдээрээ 30 фрейм рейттэй анимашн ямархуу харагдж байгааг харж байна. За хэрвээ бид нэр энэ анимашны фрейм рейтийг 8 фрейм рейт болгоод өөрчлөөд үзье. Энэ 1 секундэд урсан өнгөрж байгаа анимашн байгаа. За тэгэх юм бол маш өсрэлттэй харагдж байгааг одоо та бүхэн харж байгаах. Тэгэхээр энийг үзэндээ энэ нь 1 секундэд 8 фрейм буюу 8 зургийг л одоо харж байна гэсэн үг. За бидний нүд бол маш өндөр фрейм рейттэй хардаг учраас одоо 1 секундэд 8 зураг урсан өнгөрөхөд бол ийм ялгаатай өсрэлттэй байдлаар бол бидний ингээд нүд харж байна. За хэрвээ бидний энийг бүр илүү өндөр фрейм рейттэй болгоод өөрчлөх юм бол за жишээлбэл 60 фрейм рейт. За ингэх юм бол маш одоо гоё смут гэж ярьдаг. Маш зөөлөн гоё байдалтай харагдаж байна. За энийг бид нэр бүр 120 фрейм рейт ч одоо болгож болно. Нэг үндсэндээ 1 секундэд бүр 120 фрейм рейт энд урсан өнгөрнө гэсэн үг л дээ. Гэхдээ бидний хэрвээ дэлгэц маань өөрөө 60 Гц-ийн буюу 60 фрейм рейтийн тийм давтамжтай харуулдаг дэлгэц байгаа бол бидний 60 болон 120-ын ялгааг бол харж чадахгүй. 60-ыг бол бид нар харж чадна гэсэн үг. За магадгүй таны дэлгэц 120 фрейм рейтийн бас дүрслэлийг харж чаддаг бол энийг одоо ингээд 120 дээр тавих юм бол маш гайхалтай дүрслэл харагдана гэсэн үг. Гэхдээ мэдээж хэрэг тэр чинээгээрээ After Effects-ийн процесслох, рендерлэх хугацаа нь бол маш ихсэн гэсэн үг. За стандарт бол 24 байдаг. Кино чатарт бол бид нар 24 фрейм рейттэй кинонуудыг үздэг байж байгаа. Зарим кинонууд түүнээс өндөр байдаг. Гэхдээ 24 фрейм рейттэй кино байлаа гэж бодоход тэрийг одоо камерын дээр бас 24 фрейм рейтээр заавал авсан гэсэн үг бол биш. Өмнө нь бүр өндөр фрейм рейттэй аваад ямар нэгэн график эффект хийхин тулд өндөр фрейм рейттэй аваад дунд нь янз бүрийн өөрчлөлтүүд, ногоон цоолох гэх мэт зүйлсүүдийг оруулаад фрейм рейтийг хувируулалт хийгээд энэ төр тавьдаг тохиолдлууд байдаг. За мөн өндөр фрейм рейттэй аваад одоо удаашруулах буюу slow motion дүрс болохын тулд бас фрейм рейтийг өндөр фрейм рейттэй авах одоо тохиолдлууд байдаг байж байгаа. За одоо ингээд бүгдээ composition-ийн settings-ийг харъя. За тэгэхээр бид нэр фрейм рейтийг бол 24-гээд тааруулаад өгье. За үүний дараа бол resolution гэж байна. Resolution нь ямар утгатай юм бэ гэхлээр бидний энэ дээр харж байгаа дүрсээ full resolution буюу 1920 1080 гэсэн энэ хэмжээндээр харах уу? Аль эсвэл half буюу хагас хэмжээндээр одоо playback гэж тоглож харах гэж байгаа. Гэхдээ энэ нь бол бидний дээр ингээд сонгож өгсөн энэ хэмжээг бол ерөөсөө өөрчлөхгүй зөвхөн одоо тоглуулахад баг зэрэг бүрсэлттэй буюу илүү хурдтай ажиллах зорилготой гэсэн үг. За тэгэхээр бид нээж байгаа юм чинь энийг full-гээр нээчээ. Бас нээснийхаа дараа бид энийг тохируулах ч гэсэн боломжтой байж байгаа. За start time code гэдэг нь одоо composition маань өөрөө хэд гэсэн секунд минутаас эхлэх вэ гэдгийг л тохируулж өгч байна. Тэгэхээр бид энийг 000 гэсэн цагаас одоо тохируулаад өгье. За түүний дараа бол duration буюу үргэлжлэх хугацаа. За composition маань ерөөхдөө бол 1 секундын урттай гэх юм бол энэ хойдолтой 00 1 гэж тохируулна. Хойдлынх нь 200 фрейм рейтийг илэрхийлнэ. За base 24 гэдэг нь бид нар 24 фрейм рейтээр сонгож өгсөн учраас base суурь нь 24 байна. За 24 фрейм рейт яваад 1 секунд болно. За мөн 60 секунд яваад 1 минут болно. 60 минут яваад 1 цаг болно гэсэн одоо хугацааг бол бид нар ингээд тохируулж өгнө. За background color гэдэг нь болохоор бидний суурь өнгө байгаа. Composition-ыг нээхэд бид нар composition маань харангуйтай байх уу эсвэл cyan өнгөтэй байх уу, зэнхэр өнгөтэй байх уу, ногоон байх уу гэдгийг бол бид эндээс тохируулж өгөөд шинэ composition бодлоо ингээд нээчих боломжтой байгаамаа. За ингэж бид нар бол шинэ composition нээж, composition маань бид нар өмнө үзчихсэн composition-ы одоо timeline-ы арталт одоо composition маань харагдаж байгаа. За цагийн зүүн бид нар хэд гэж нээснээс шалтгаалаад энэ бол ингээд харагдаж. Composition-ы одоо timeline-ы арталт одоо composition маань харагдаж байгаа. За цагийн зүүн бид нар хэд гэж нээснээс шалтгаалаад энэ дээр бол ингээд харагдаж байна. За түрүүн бид нар composition-ы одоо half болон full гэсэн тохиргоонуудыг ингээд харж ирсэн. Тэр нь болохоор бид нар энэ composition гэсэн энэ панелийн энд харагдах тохиргоогоор бас бид нар энийг өөрчилж болох байгаа. Хэрэг бид нар энийг авт дээр тавьчих юм бол хэрэг магадгүй бидний энэ дээр ажиллаж байгаа дүрсүүд маань хэтэрхий их олон эффекттэй байгаад гацалт үүсэх юм бол энэ авт маань бол шууд ингээд доошо бууруулаад явцдаг. Гацалтгүй айл болох плей тоглуулахын тулд.
За тэгэхээр бид энийг шууд full дээр тавьж харна гэвэл full дээр тавиад харчих боломжтой гэсэн үг. За ерөнхийдөө бол ингэж композишныг бид нэр одоо өөртөө хэрэгтэй композишныг нээн. Тэгэхээр YouTube дээр өндөр чанартай бичлэг оруулахын тулд бид нэр ерөнхийдөө 1920 1080 буюу HDTV 24 гэсэн одоо хэмжээг тохируулж өгөх шаардлагатай байгаа. За одоо бүгдээрээ хэрхэн гаднаас шинээр файл импортлож оруулж ирэх талаар үзье. Файл импортлож оруулж ирэхин тулд мэдээж хэрэг файлцны import file гэдэг одоо менюгээр буюу зэсээр оруулж ирж болно. Энэ гарны команд нь Ctrl+I гэж дарах байгаа. За мөн project panel дээр бид 2 удаа дабл клик хийхэд одоо файл импорт гэж оруулж байгаатай адилхан бид нар бол одоо хүссэн зүйлээ импортлоод оруулж ирэх боломжтой байгаа. За мөн бас нэг арга бол бид нэр шууд одоо фолдероос зургийг одоо ингэж чирж оруулах боломжтой. За ингэснээр бол яг импорт гэж оруулж ирж байгаатай адилхан байгаа. За энэ нь ганц зураг биш, видеог ч гэсэн бид нэр оруулж ирэх боломжтой. Project panel дээр бид сонгосон дүрс болон зурагныхаа одоо тохиргоо хэмжээнүүдийг харж болно. Жишээлбэл энд 1910, 1376 гэсэн хэмжээтэй зураг орж ирсэн байна. За артлын хаалтанд байгаа 1.0 гэдэг нь pixel aspect ratio-г нь харуулж байна. Энэ нэг үндсэндээ square pixel буюу яг 1/1 хэмжээтэй pixel aspect ratio-той байна гэсэн үг. За гих мэтчлэн одоо ингээ мэдээллүүдийг бид нар бол эндээс харж болж байна. Гаднаас оруулж ирсэн файлыг бид нэр composition руу оруулахын тулд project panel-аас шууд тухайн composition руугаа чирээд оруулах боломжтой. За тэгэхээр бид нар одоо бол comp 1 гэсэн composition-ыг сонгоцсон байгаа учраас ийшээ бол comp 1 дээр бол орж ирж байна. За бид нар composition-ийн тохиргоог хийхин тулд тухайн composition сонгогдсон байх шаардлагатай. За тэгээд composition settings гэдэг рүү орно. Энэ нь keyboard-ноос бид Ctrl+K гэж дараад composition settings-ийг гаргаж ирэх боломжтой. Үүнээс бид background color гэдгийг одоо өөрсдийнхөө хүссэн өнгөөр ингээд өөрчлөн сонгох боломжтой байгаа. За энэ удаагийн хичээл дээр бид хэрхэн шинэ composition үүсгэх талаар үзлээ. Дараагийн хичээл хүртэл түр баяртай.